Өнгөрсөн жил Их Британд уусан нэгэн цочирдом хэрэг олон нийтийн анхаарлыг татаж хүний мөн чанарын хар талыг дахин харуулв. Хүндэт матрийн мэрэгжилтэн Адам Бритониг цагдаа нар баривчилсан ба тэр 42 гаруй тэжээвэр нохог хүчирхийлсэн зэрэг олон ноцтой хэрэгт буруутгагдав. Түүний хүчинсэн нохтоос 39 найм алдсан байна. Энэ нь мэдээж гэмт хэрэгт тооцогдох төдийгүй ёс зүй, ёс суртахууныг ноцтой зөрчсөн үйлдэл болсон нь олон нийтийн анхаарлыг татаж Британий нийгмийн бүхэл давхаргын зүгээс хүчтэй буруушав. Амьтан судлалын ухааны доктор нэр чинжээч Чарльз Дарвины их сургуулийн анхлах судлаачсан Адам Бритон амьдралын төлөө бишрэл хүндэтгэлээр дүүрэн карьертай байх ёстой байсан. Гисэн хэдиж тэр яг эсэргээр явсан юм. Мөрдөн байцаалтын явцад Бритон 2014 оноос хойш амьтдад тэр дундаа ноходд садист сексийн хүслээ гаргажээ. Тэрбээр өөрийн тэжээвэр ногтын эсрэг харигстал үйлдэл зогсохгүй өөрийн ирчилсэн билгийн дур хүслээ хангахын тулд хуурам нэрлэх замаар бусад нохоны эздээс тэжээвэр амьтдыг нь авсан байдаг. Бүтэн нэр нь Адам Роберт Кордон Бритон 1973 онд Английн Баруун Йоркшир хотод төрсөн. Ахлах сургуулаа Хатанхан Элизабетийн эрэмжит сургуулийг 1987 онд төгссөн аж. Тэр 1992 онд Лидийн их сургуульд амьтан судлалын бакалавр авсан. Харин 1996 он гэхэд Бристолийн их сургуулийн докторийн зэргээ хамгаалжээ. 1996 онд тэр Австрали руу нүүсэн ба тэндээ зэрлэг байгаль хамгаалагч, биологч мэрэгжилтэй ирээдүйн их нэртэйгээ учиржээ. Тэд хамтдаа National Geographic буюу үндэсний газар зүй нийгэмлэгт матрийн шинжээчээр удаан жил ажиллаж, олон ч эрдэм шинжилгээний ажил хийсэн. 2022 оны 4-р сард Адам Бритоны нохтыг хүчиндэж, тамлан зовоож буй бичлэг цагдаад ирснээр Англид буцсан ирээдүйсэн Адамыг тэр даруй баривчилжээ. Хэрэг явдал нийгмийн жигшлийг төрүүлэн ард олны дунд талцал үүсгэсэн маргаан дагуулсаар 2023 оны 9-р сард буюу түүнийг сатуулснаас 1 жил 5 сарын дараа түүнийг гин буруутайд тооцсон. Тэр жигшүүрт хэрэгэ аль эртнээс буюу 2014 оноос үлдэж эхэлжээ. Адам Бритон гэмт хэрэгэ нуун далдалгын тулд нохтын хүчирхийллийн өрөөг бий болгов. Камерын төхөөрөмжөөр тоноглогдсон чингэлэгчиг зайг маш болгоомжтой байгуулж, харгас хэрцгийг хүчирхийллийн үйл явц бүрийг бичин авч бичилгүүдэд нууцнэрээр интернетэд түгээн худалдаж байж. Эдгээр бичлэгүүд порно сайтад эцэстээ байрснаар цахим өрдөгчдийн анхаарлыг татаж, эцэст нь Адам Бритоныг баривчлахад хүргэсэн. Мөрдөлгийн явцад өөрч жигшүүрт хэрэг хөврөх нь тэр, түүний гэрээс бага насны хүүхдүүдийн хүчирхийлэлтэй холбоотой маш олон материал олцсон. Адам хэдийгээр хүүхэд хүчирхийлээгүйч, педофил буюу бага насны хүүхэд сонирхдог байсан нь илчлэгдэв. Тэр 50 орчим нохоо хүчирхийлж, тэр дундаа дор хаяж, 39-г нь тамлан хөнөөсөн гэдгээ хүлээн зөвшөрсөн. Адам Бритоны зам байдал нь ёс суртахуун хүнлэг чанарыг маш ихээр зөрчсөн гэдэг нь ойлгомжтой. Амьтан судлаач хүний хувьд амьтдын амьдралыг хамгийн сайн ойлгож, хүндэлж чаддаг хүмүүсийн нэг байх ёстой. Гэвч тэрээр мэрэгжлийн мэдлэг, байр суурь ашиглан гим зэмгүй амнасыг хуваа хичээсэн хүслээ хангах хэрэгсэл болгон ашиглажээ. Бүр илүү цочирдмор зүйл нь Адам Бритон хүүхдүүдийн бэлгийн мүлжилгийн бичлэг болоод олон материал хадгалж байсан нь түүний сэтгцийн гажууд төлөвчлөлийг илчилсэн. Адамын өмгөөллийн багийнхан түүнийг бэлгийн эмгэгтэй хэмээн зөвтгөх гэж оролдсон боловч энэ хамгаалтыг олон нийт хүлээж аваагүй. Прокурор хэлэхдээ Бритон өөрийн зан аварийг шүүн тунгаах бүрэн чадвартай байсан бөгөөд үүнийг хэрэгжүүлэхээр сонгосон. Түүний гинт хэргийг уучлах аргагүй гэдгийг онцлон тэмдэглэв. Хэдийгээр тэр сэтгцэн өвчтэй байсан ч энэ нь түүний хуулийн шидглээс мултлах шалтгаан болж чадахгүй. Харин ч үүнтэй төстэй эмгэнэлт явдлыг давтуулахгүй тулд сэтгэл зүйн асуудалд анхаарлаа хандуулж, эмчилэх нь нэн чухал гэдгийг энэ үйл явдал дахин сануулж байна. Адам Бритоны хэрэг олон нийтийн анхаарлыг маш хурдан татаж, нийгмийн бүх давхарх хүчтэй буруушав. Нохтыг гэр бүлийн гишүүн гэж гүн гүнзгий харилдаг энэ улсын иргэдийн бухимдлыг нь дээцэгт нь хүргэсэн байна. Түүний хийсэн бузар үйлдэл нь амьтдад харгас хэрцгий хандаа зогсохгүй, хүний ёс суртахууны хим хэмжээг зөрчсөн үйлдэл гэж ард иргэд үзэн цочирдож уурсаж байгаагаа илэрхийлж байлаа. Энэ явдал амьтан судлаачдын нэр хүндэд ноцтой хохирол учруулаа зогсохгүй, Британий нийгмийн орчныг бүхэлд нь эргэцүүлэн бодоход хүргэсэн.
Нэгдүгээрт энэ үйл явдал нийгэмд амьтад болоод бага насны хүүхдүүдийн хамгаалалт сул байгааг дахин сануулв. Их Британд амьтад болоод насанд хүрээгүй хүүхдүүдийн хамгаалалтын талаар харьцангуй бүрэн хэмжээний хууль тогтоомжууд байдаг ч гэлээ эдгээр хуулийг хэрхэн илүү үр дүнтэй хэрэгжүүлэх, нийгмийн хамгаалалтын талаарх мэдлэгийг дэвшүүлэх нь тулгымдсан асуудал хэвээр байна. Хоёрдугаарт энэ үйл явдал хүмүүсийн анхаарлыг сэтгцийн эрүүл мэндийн асуудал руу татсан. Бага насны хүүхэд болоод амьтдын хүчирхийллийг ихэвчлэн сэтгэл зүйн асуудал болоод нийгмийн дарамттай холбон үздэг. Иймд сэтгэл зүйн хүндрэлтэй хүмүүсийг цаг алдалгүй эмчлүүлэх, тусламж үзүүлэхэд төр засаг нийгмийн бүхэн салбарынхан анхаарлаа хандуулж дэмжлэг үзүүлэх нь зөвтэй. Мэдээж Адам Бритоны гэмт хэргийн эсрэг хууль түүнд зохих шийдвэрлэг өгөх нь гарт цаагүй. Одоогоор шүүх Адам Бритонд сэтгэцийн эмчийн нэмэлт үнэлгээ хийлгэхээр болсон ба шүүхэн шийдвэрийг хожим зарлана. Эцсийн шийдвэрээс үл хамааран энэ үйл явдал Британий нийгэмд асар их нөлөө үзүүлж байна. Түүнийг баривчласнаас 1 жил 5 сарын дараа 2023 оны 9-р сарын 25-ны анхны шүүх хурлын байдлаар Адам Бритоныг хүүхдийн бэлгийн мүжлэгтэй холбоотой материал цуглуулсан. Мөн амьтдтай холбоотой 60 хэрэгт буруутгасан ба Адам ширгээ хүлээсэн. Гим буруугийн шүүх хурал дуусч түүнд ял оноох шүүх хурал 2023 оны 12 сард болох ёстой байсан боловч маргаан дагуулсаар 2024 оны 2-р сар дахин 5 сар хүртэл хойшлоо. Гэвч 5-р сард дараалагч шүүхч өвдсөн гэсэн шалтгаанаар хэрэг 3-р удаага хойшилсан ба 2024 оны 8-р сарын 8-нд товоо зарлаад байна. Энэ үйл явдал юуны өмнө төр засаг бага насны хүүхэд болон амьтдын хамгааллын тал дээр дэвшил авширсан шийдвэрийг гаргах ёстой. Британийн засгийн газраас олон нийтэд нийгмийн хамгааллын талаарх мэдлэгийг дэвшүүлэхийн тулд холбогдох хууль тогтоомжийг сурталчлах, хэрэгжүүлэх ажлуудыг идэвхжүүлэх. Үүний зэрэгцээ нийгмийн бүхэн салбаруудад хүүхэд хамгаалал, амьтан хамгаалах үйлсэд идэвхтэй оролцох соёлыг бий болгосноор иргэнсэн соёлтой, эвтэй нартай нийгмийн орчин бүрдүүлэх ёстой гэж үзэж байна. Их Британий хүний эрхийн тэмцэгчид тухайн хүний нийгэмд эзлэх байр суурь, ололт амжилт хичнээн их байсан ч хууль зөрчиж ёс суртахууны эсрэг зогсвол хинч байсан шийтгэлээ амсах ёстой гэдгийг сануулв. Хичнээн гавьяатан байлаач хууль зөрчсөн бол бусдын адил шийтгэлээ хүртэх ёстой. Гэхдээ ял шийтгэл гэж зөвхөн шоронд хорихыг хэлэхгүй ба иргэнсэн нийгэмд олон төрлөөр хүмүүст хариуцлага тооцож байгаа. Ял шийтгэлийг хичнээх чангатах нь уг гэмт хэргийн үйлдэл илүү хүнд болдог гэсэн судалгаа гараад удаж байна. Зохих шийтгэлийг нийгмийн ангиллаас нь хамаарахгүйгээр гэмт хэрэгтэн дөхөх нь нийгмийн шударгасны илрэл бөгөөд нийгмийн дэг журам ёс суртахууны төвшинг хадгалахад зайлшгүй шаардлагатай хэрэгсэл юм. Адам Бритоны хэрэг бол хүний мөн чанарын хар барантал нийгмийн дутагдлыг харуулсан зүрх шимжрүүлсэн эмгэнэлт явдал. Гисэн хэдийч эдгээр эмгэнэлт явдал биднийг байнга хэрэгцүүлэн бодож сайжруулж илүү соёлтой, ив найртай шударга нийгмийг хамтдаа байгуулахад түлхэц өгдөг. Байгаль дэлхий зөвхөн бидэнд зориулагдаагүй бөгөөд бид ч гэсэн амьд амьтан гэдгийг сануулъя. Бид амьтны амьгийн хөвчтөн хүрээний хөхтөн ангид хамаарах ба примат багийн гомини довгийн хүн хэмээх төрөл. Homo sapiens зүйлийн Homo is sapiens хэмээн томьёологддог дэд зүйл билээ. ДНХ-ийн судалгаагаар орчин үеийн хүн нь ойролцоогоор 200 мянган жилийн өмнө Африк тивд үүссэн. Улмаар бусад төвлөө нүүн тархсан байна. 2022 он гарснаар дэлхийн хүн ам 8 тэрбумд хүрв. Хүний хөгжлийн шугам шимпанзегаас ойролцоогоор 5 сая жилийн өмнө горилагаас 8 сая жилийн өмнө салсан. Ухаанд хүн болох Homo sapiens-ийн олон дэд төрөл байсан ч байгалийн шалгалаар бидний эртний өвөг болох Homo is sapiens гэх дэд зүйл байгалийн шалгалаар үлджээ. Амьтдыг хүчирхээсэн олон хэрэгүүд бүхий л усад шахуу гарсан байдаг ба Адам Бритууд хаасайгүй байхаж. Тэр тулгагдаад буй бүх хэрэгтэй ял авбал дор хаяж 249 жилийн хорих ял авах магадлал өндөр байна.